Олон жилийн туршлага, мэргэжлийн хамт олон, чанарыг эрхэмсэн урт хугацааны хамтын ажиллагаа, хамгийн сүүлийн үеийн тон төхөөрөмжүүдийн шийдэг, эдийн засгийн боломжит хувилбаруудыг тань санал болгож байна. Засварын албаны засвар бэлтгэлийн хэсэг нь ажиллагааны явцад засварын шаардлага хангахгүй болж битүү байдал нь алдагдсан өндөр нам, дунд даралтын хаалт арматуруудыг сэргээн засварлах, зуухны халах гадаргуун хийцийг дотооддоо хийж зардал хэмнэх, өөрсдийн нөөц бололцоогоо бүрэн ашиглах зорилгоор байгуулагдсан. Технологийн дагуу үйлдвэрлэлийн аргаар сэргээн засварлаж, хэмжилт туршилт хийж, чанарын шаардлага хангасан хаалтыг эргүүлэн ашиглан, турбаа матагч, хавтгай өнгөлгөөний машин, хаалтны клапан, сэрэл өнгөлөгч, хаалтны битүүн шалгагч машин, турбаа фасктагч зөөврийн дрил, аргон гагнуурын аппарат, олон үйлдэлт импульсийн хагас автомат гагнуурын аппарат зэрэг төхөөрөмжүүдийг ашиглан засвар үйлчилгээг үзүүлж байна. Байгуулагдсан цагаас хойш нийт 3000 ширхэг экономайзерын могой хоолой, 354 ширхэг өндөр нам даралтын хаалтуудыг сэргээн завсарлаж, нийт 800 гаруй сая төгрөгийн хэмнэлт гарган ажиллаж байна. Олон жил ажиллаж мэргэжсэн Монгол улсын зөвлөх инженерүүдийн баг ажиллаж байна. Таны бизнесийн хөгжилд оруулах хувь нэмэр бидний хамтын ажиллагаа. Хамгийн сүүлийн үеийн тоон төхөөрөмжүүдийг ашигласан үйлчилгээг бид танд санал болгож байна. Дулааны 4-р цахилгаан станц, төрийн өмчит хувьцаат компани.